За ерөнхий сайдын оруулж ирсэн баг сайд нарын хувьд одоо таалахгүй нь бол тусдаа асуудал. Ажил хийх хариуцж явах нь та өөрөө юм. Тийм болохоор энэ баг үрдүүлэх гэж бодвол их л олон талын тэнцэл баланс зөндөөлөн болсон байлгүй. Хариуцлага өрөөд явах гэж байгаа багт нь сайн ажиллахыг хүсье да. Тэгээд нэг гурван зүйл хэлье гэж бодож байна. Нэгдүгürt нь засгийн газрын бүрэлдэхүүний тухай бүтцийн тухай хууль хүчинтэй байгаа. Хүчинтэй хууль дотроосоо одоо гурван юм бол байхгүй болчихж штэ. Тэгэхээр ингээд хоосон яваад байвал үндсэн хуулийн хууль дээдлэх зарчим засгийн газрын өөрийнх нь үндсэн зорилгоноос хууль хэрэгжүүлэх. Энэ дээр ийм хууль зүйн зөрчил үүсэх вэ. Энэ тал дээр анхаараасаа гэж хүсэж байна. Бодвол тооцч бодсон л байгаа баг. За хоёрдугаарт нь өнөөдөр Улаанбаатар нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын заргч маань гадаадаас түлш авчирч өвөл шатаана гэж хэлсэн. Тэгэд энэ дээр бас энэ тендер зарлагдсан байгаа юм л дээ. Энэ Хаскогс хөхнүүсээр хийсэн шахмал түлшийг нийслэлийн засаг даргын төсвийн ерөнхийлөн захирагчаар 226 тэрбум төгрөгөөр авнаа гэд. Тэгэд энэ 23 онд нэг юм явж байгаа болчихсон. Тэгээд яг асуух гэдэг юм нь нэг 10 хоногийн өмнө улсын их хурл тогтоол баталсан. Тогтоол дээр нүүрсэн төлсөнд төсвийн мөнгө зарцуулахгүйгээр гарцсан 11 дэх залт. Тэгээд 6 сарын 5-нд улсын их хурл тогтоол гаргаад 6 сарын 10-нд нийслэл нь тендер зарлаад ингээд улсын их хурлын шийдвэрээ тоодгүй энэ хотын ер нь саяны автомашины татвар дээр ч гэсэндээ энэ дээр бас нэг анхаарахгүй болвол мэдгүй би бол энийг одоо зөрчилтөө хууль зүйн зөрчилтөө асуудлыг шууд харагдаж байгаа. За тэгээд эцэст нь хэлэхэд засгийн газрын бүтэц бүрэлдэхүүн дээр төрүүчийн засаг дээр шинжлэх ухаан инновацийн асуудлыг 3 хуваагаад 3 яамд тавьцснаас нь болоод маш их асуудал үүсэж байгаа. За энэ талаар албан бичгээр баланган дээр анхаарахыг хүсээд санал бол засгийн газрын хэрэг газарт хөргүүлсэн байгаа. Энийг данд бас мэдээлье. За энэ хууль дээдлэх зарчмын хүрээнд ч гэсэн би төсвийн тодтоглоор энэ бүрэлдэхүүний хуульд өөрчлөлт оруулж 4 үндэсний хороо 59 зүйлийг зэгцэлж зардлыг хэмнэх томоохон ажлыг зохион байгуулахаар төлөвлөж байна. За мөн тэр 3 төвийг бас барилгын хөгжлийн төв, эрчим хүчний төв гэдэг энэ 3 төвийг бол нэгтгэж нэг төв болгож чирэгдлийг багасгах чиглэлээр төсвийн тодтол дээр зохион байгуулалтын ажил хийхээр төлөвлөж байна. Ер нь оновчтой бүтэц бүхий төрийн албыг бэхжүүлж, төрийн албаны чиг үүрэг давхардал бүтэц зохион байгуулалтыг сайжруулж, удирдах гүйцэтгэх ажлын зохистой харьцааг хангах бол төр иргэдэд ойрхон байх үйлчлэл хамгийн гол үндэс болно гэж үзэж байгаа. Ийм учраас төрийн албан агчдын зохистой оронтойг тогтоогоод цалин үлсийг нь бууруулахгүй, харин ч үр дүнгээр нь санхүүжүүлдэг, цалинжуулдаг энэ тогтолцоог нэвтрүүлэх, төрийн албан агчдын цалин үлс нийгмийн балхуутай холбоотой асуудлыг нэгэн бодлогоор зохицуулахын тулд энэ хэмнэлтийг бүр тодорхой хэлбэл төрийн албаны аттестатчлалыг явуулахаар бас төлөвлөж төсвийн тодтолтой хамт өргөн барихаар хэлэлцэж байна. За хуулийн зөрчлийн хувьд бол хуулийн зөрчил үүсэхгүй гэж манай хэрэглэх газар хуульчид бас үзээ. За асуултанд нэмж хариулах асуудал бол ер нь бол 108 хуулиар зардал нэмэгдээд байгаа. Улсын их хурлаас булган төвөө улсын их хурлын дэд дараар ахлуулсан ажлын хэсэг бас гасаа ажиллаж байгаа. Өргөн баригдсан хууль дээр энэ зардал нэмэх чиглэлээр энэ 3 төв ч орцсон явж илээ. Бид нар ч нэг тусдаа хуулиар байгуулагдаад зардлууд нэмэгдээд тодорхой өслүүд үүсгээд байгаа гэж үзсэн байна. За Монгол Улсын засгийн газрын тухай хуулийн 23-1-6 засгийн газрын гишүүдийн эрхлэх ажлыг тодруулан хуваарлж түүнийг гүйцэтгэлд хяналт тавина гэж ерөнхий сайдын бүр эрхэд заасны дагуу Монгол Улсын ерөнхий сайдын бүрэн эрхийн хүрээнд засгийн газрын дотоод зохион байгуулалтын хүрээнд хяналт үнэлгээ үндэсний орооны дарга, боомтын сэргэлтийн үндэсний орооны дарга, 20 минутын хот үндэсний орооны дарга Монгол Улсын сайд нарын асуудлыг давхар хариуцуулан гүйцэх бүрэн боломжтой гэж үзсэн. Гэхдээ танилцуулгын үеэр дурдсанчлан нэгэн тухай хуулиар засгийн газрын бүтц
төсвийн тухай хууль, ялангуяа бүрэлдэхүүний тухай хуулийг хууль тогтоомжийн хуулийн дагуу иж бүрэл хангуулдаг хууль тогтоомжийн хуулийн дагуу өргөн мэдүүлдэг болсон юм байна. Энэ тохиол засгийн газар хуралдаж нэгний яаралтай гормоор өргөн барьсан тохиолдолд хилж болцоод. Тэгэл засгийн газар яаралтай хэлцэх шаардлагатай юм цаг хугацааны болон хууль эрх зүйн хаажинд байна гэж хэлсэн. Тэгэхээр засгийн газар ерөнхий сайдаас өөр хүн одоогор байхгүй байна. Засгийн газар хуралдах бүрэн боломжгүй байна. Засгийн газрын хуралдааны шийдвэр одоо гарах боломжгүй гэсэн үг. За энэ хууль эрх зүйн асуудлыг зохицуулахын тулд л шууд бүцүүлтгүүний тухай хуулийг хилцүүлэхгүйгээр шууд эхний ээлжиндээ одоо засгийн газрын гишүүдэд танилцуулж томилж байгаа юм. Энэ 3 хороог бол самгатгаж байгаа. Төсвийн тодголыг өргөн барихдаа энэ 3 хорооны эрх үүргийг таны дурдсан хуулиудын дагуу одоо өнөөдөр томилохгүй орхиод цамгтгаж 3 сайдаар цамгтгах төдийгүй 4 үндэсний хороо цаашлаа 59 зөвлөл давхардал хийдэл зөрчлүүд давхарцсан агентлаг бүтцүүд байгааг зэгцэлж төрийн албаны албан хаагчдын тоог 9 хувиар цамгтгах зарчмаар нэг мөр одоо цамгтгалын ажлыг одоо нэг л нийгэм зөвхөн таалагдахын тулд нэг хоёр яам нэр ус солиод тэр яг үндсэндээ зардал бараг хэвээр үлдэм байлээ. Орондоо хүн халж болохгүй нэмэлт хүн халсны 6 сарын зардал марлал гарахаас ахуулаад тамга тэмдэг ширээ сандал энэ төр гэж бөө ажил болохоос илүү ингэж ажилдаа шуурхаа орхон зүг гэж үзээд цаг хугацааны шаардлага төсвийн тодтол оруулах бодлоготойгоо уялдуулж энэ танилцуулгыг хийж сайд нарыг томилж уламжил шинжилгээг хослуулж засгийн газрыг бүрдүүлж байна. Тэгээ үндсэн хууль болон засгийн газрын тухай хууль заагдсан зохицуулалтаар бол үндсэн хуулийн 39-ийн 1 заасны дагуу Монгол Улсын ерөнхий сайд засгийн газрын бүс бүрэлдэхүүнийг санал болгож улсын хурлд батлна гэсэн заалттай. Харин засгийн газрын тухай хуулийн 16 дугаар зүйлд засгийн газрын бүс бүрэлдэхүүнийг ерөнхий сайд улсын хурлд танилцуулна гэж тусгацсан бөгөөд бүс бүрэлдэхүүний тухай тусгай зохицуулалт байхгүй. Өөрөөр хэлбэл жишээлбэл 21 оны засгийн газар 21 онд шинэ засгийн газар байгуулахад бүс бүрэлдэхүүний тухай хуульд өөрчлөлт оруулахгүйгээр зарим цайдныг сольж өөрчөө томилж ирсэн юм практик прецедентүүд жишгүүд байгаа. Ийм учраас энд ямарваа нэгэн хуулийн зөрчил байхгүй гэж үзье.